Эхлээд Нарендра Модигийн талаарх товчхон мэдээллийг хүргэе. Тэрээр энэ жил 64 настай хинд үндэстэн юм. Дели болон Гужаратын их сургуулийг улс төр судлаач мэрэгчлэр төрөгсөн 35 наснда Бахаратья Жаната намд элсэж улс төрийн гараагаа тавьж 12 жилийн дараа намынхаа ерөнхий нарийн бичгийн дарагдсан. Харин 2014 оны 5-р сараас энэтхэг улсын 15 дахь ерөнхий сайдын албыг хашиж байгаа. Нарендра Модигийн хоббийн шүлэг өчих тэрээр төрлөх Гужарат хэлээрээ олон тооны шүлэг бичсэн байдаг бөгөөд шүлгийн хит хитэн номооч хэвлүүлсэн юм а. Мөн тэрээр гэрэл зураг авах хоббитой гэрэл зургийн бүтээлүүдээрээ үзэсгэлэн гаргасан байдаг. Нарендра Моди хүүхэд байхаасаа л их оромч байсан. 1965 оны Энэтхэг Пакистаны дайны үеэр тэрээр дайнд явж байгаа цэргүүдийг үдэж галт тэрэгний зогсоол дээр сайн дураараа цайгаар үлчилж байсан. Мөн тэрээр 1967 онд Гужарат мужна үерийн аюул нүрэлхэд үерт автсан ар тэрэгдэд сайн дураараа туслаж байсан юм. Нарендра Моди хизээнээсээ л мэтгэлцэх дуртай байсан. Багш нарынх нь хэлж байгаагаар Нарендра Моди дундаж оюутан байсан ч маргаж мэтгэлцэх тун дуртай ажээ. Харин өдгөө тэрээр Энэтхэгийн улс төрдөх хамгийн гарамгайлт гихчгэж хүлэн зөвшөөрөгцөн. Нарендра Моди Америк нэгдсэн улсад 3 сарын хугацаанд олон нийтийн харилцаа болон имижийн менежментийн сургалтанд суусан. Нарендра Моди Гужарат мужийн их сургуулийг улс төр судлаар дүүргэсэн, сүүлд тэрээр Америк нэгдсэн улсад мэрэгшил дээшлүүлэх сургалтанд суусан нь түүнийг дэлхийд дахин танигдсан улс төрч болохт нь нөлөөлсөн байх талтай юм. Нарендра Моди арх тамих болон мах огт хэрэглэдэггүй. Тэрээр хинду шашны Дурга бурхныг шүтдэг бөгөөд Навратра баярын үеэр 7 өдрийн турш мацаг барьдаг. Өнгөрсөн жилийн Навратра баяр Нарендра Модиг Америк нэгдсэн улсад айлчлах үеэр нь тохиосон бөгөөд тэрээр энэ үеэрч уламжлалаа алдалгүй мацаг барьсан байна. Нарендра Моди Гужарат мужийг Энэтхэгийн шилдэг муж болгосон. Нарендра Моди Гужарат мужийн захирагчаар 3 удаа удирдан сонгогдож 2001-2014 оны хүртэл ажилласан юм а. Энэ хугацаанд Гужарат муж Энэтхэгийн шилдэг муж төдийгүй эмэгтэйчүүдэд хамгийн таатай аюулгүй муж болсон юм. Мөн тус мужийн нийслэл Гандинагар хот, Азийн хамгийн ногоон хотор, Сурат хот дэлхийн хамгийн хурдастай хөгжиж байгаа хотор шалгарсан байдаг. Нарендра Моди өдөртөө дэд тал нь 5 цаг унтдаг, ихэвчлэн тэрээр өдөрт 3 цаг унтдаг байна. Тэрээр хичнээн орой унтсан ч гэлээ өглөө заавал 5 цаг 30 минутанд сэрдэг. Гужарат мужийн захирагчаар ажилласан 13 жилийн хугацаанд тэрээр нэг ч удаа ээлжийн амралт автаггүй, мөн ердөө 3 туслахтайгаар ажилладаг байсан. Нарендра Моди авилгаас хол байдаг. Түүнийг 2001 онд Гужарат мужийн захирагч болоход ээж нь хүү минь хизээч битгий авилга аваараа гэж загсан гэдэг. Тиймээс Нарендра Моди дотоод гадаадын элчин төлөөлөгчд болон хилийн чандаас ирсэн бэлгсэлт дурсгалын эзвэлсийг бүгдийг нь дуудлах худалдаагаар худалдаж мөнгөө хүүхдийн боловсролын санд хандуулдаг байна. Нарендра Моди Энэтхэгийн хамгийн алдартай нэр хүндтэй улс төрч тэрээр Twitter-т 6 сая гаруй дагалтагчтай. Сонирхолтой нь түүнийг дэмжигчдийн олонх нь эмэгтэйчүүд байдаг. Энэ нь түүний хүчирхэг иршүүд дүр төрх мөн хинцэр хувцаслалттай нь холбоотой байж болох юм.